Би нэг юм ийг жаахан ойлгосонгүй. Шашны ертөнцийн итгэдэгэр бол Эзэн Есүс хүн төрлөختнийх золион аварсан. Эзэн Есүст итгэвэл бүх нүгэл маань уучлагдана. Тэгэд бид нэг үслэр аврагдаж, итгэлээр зөвтгөгдөнө. Бүх зүйл бэлэн байна. Бид зүгээр л Тэнгэрийн хаанчлалд эзнэр хөргөөлөхөй хүлээж байна. Тэхээр эцсийн өдрүүдих Бурхны ишүлт цэвэрлэлтийг хүлэн авч яах юм бэ? Тэд нүглийн уучлалж, итгэлээр зөвтгөхөддөг учраас хаанчлалд орч чадна гэж хүлэгдэв. Энэ нь Библийн үндслэлтэй юу? Гурхны үгэнд ингэж хэлдэг үү? Эзэн Есүс тийм зүйл хэлсэн үү? Эзэн Есүс ингэж хэлээгүй. Гэхдээ Паул хэлсээр. Учир нь хүн зүрх сэтгэлдээ итгэн зөв шударга байдалд хүрдэг. Мөн амаараа хүлен зөвшөөрч авралт хүрдэг. Учир нь таанар итгэлээр дамжуулн нэг хүслээр аврагдсан. Энэ тэрнээс болоогүй. Харин энэ нь бурхны билег юм. Библи тэмдэглэгдсэн байдаг учраас Паулын үг бол бурхны үг шүү дээ. Та энэ талаар юу гэж бодож байна? Ян аха? Бута Библи дэх үгийг бурхны үг гэж хэллээ. Гэхдээ энэ нь зөв үү? Та Паулын үгийг бурхны үг гэж хэлж зүрхлэх үү? Уундээ Паулын үг өөр өөрийн үг болохос эзэн Есүсийн санааг төлөөлдггүй. Паулийн үг бурхнаас гарльтаа бурхны үг гэж ариун сүнс гэрчлээгүй. Иймд бид Библийдх бүх үг бурхны үг гэж дураараа хэлж болохгүй шүү дээ. Бурхны шууд хэлсэн үг болон иш үзүүлэгчдийн дамжуулсан үг нь бурхны үг мөн үү? Хүмүүсийн хэлдэг зүйл ямар ч хүний үг байх болно. Библийд тэмдэглэгдсэн үгийгч бурхны үг гэж болохгүй байх нь. Иймээс бид хүний үгийг бурхны үг гэж үзэж болохгүй. Тэгэхээр Паулийн үгэй Библийн үндэслэл Тэнгэрийн хаанчлалд орох нөхцөл болгон ашиглах нь ноцтой алдаа юм шүү. Ингээд бодхооро эзэн Есүсийн үг үнэн үү? Эсвэл Паулийн үг үнэн үү? Паул сайн мэдээ нормолдөг элч байсан. Эзэн Есүсийн юмнас үг хилч чадахгүй. Гэхдээ шашны ертөнцидх ихэнх хүн Паулийн үгийг Библийн үндэс болгон эч татдаг. Паул ингэж хэлсэн. Эцний хайртай ахдуунаа. Та нарын төлөө бид бурханд үргэлж талархах учиртай. Учир нь бурхан сүнсний ариусхал ба үнний итгэлээр дамжболон аврахаар анхнаасаа та нарыг сонгосон билээ. Бурханы сонгосон хүмүүсийг хэн буруудах вэ? Зөвтөгдлөнг нэгнэн бурхан билээ. Ялалд гэн хэв юм бэ? Эзэн биднийг нүгэлтнүүд гэж үздэггүй, бас зөвтөгддөг. Тэгэхэр бид Тэнгэрийн хаанчлалд орох эрхтэй биш үү? Тийм шүү. Эцин Есүс нүглийг мэнь үрч бид итгэлээр аврагдсан нь хаанчлалд ороход хангалттай биш үү? Пауло аврал гэж хэлсэн нь ямар утгатай байсан бэ? Та авралыг хаанчлалд орох нөхцөл гэж хэлж зурхилхүү? Эцэн Есүс хүний нүглийг уучилсан. Гэхдээ Бурхны авралын ажил зүгээр л хүмүүсийн нүглийг уужлаад дараа нь тэд бүрэн аврагддаг гэж? Нүглийг уучлаа гэд хүн төрлөктэн ариун болж, бурхны эсрэг нүгэл үйлдэхээ болдог гэсэн үг. Нүглийг уучлаа гэд хүн төрлөктнийг аврах бурхны ажил гүйцэтгэсэн гэсэн үг. Бурхны ажил тийм энгийн гэж юу? Нүгэлээ уучлалсан хүмүүс бүрэн аврагдад, бурхны хаанчлалд орж чадна гэж эзэн Есүс хизээж хэлээгүй. Энэ нь зөвхөн хүний төсөөлөлт. Тэнгэрийн хаанчлалд хэн орж чадах тухайд эзэн Есүс ингэж тадрахаа хэлсэн. Намайг эзэн минь, эзэн минь гэсэн бүхэн тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин тэнгэр тугаа миний эцгийн хүслийг биелүүлдэг хүн орно. Тэр өдөр олон хүн эзэн минь, эзэн минь. Бид таны нэрээр томхоглаагүй гэж юу? Таны нэрээр чөдгөрүүдийг хөөгөөгүй гэж юу? Мөн таны нэрээр гайхамшгуудыг үйлдэггүй гэж юу гэх болно? Тэгтэн би тэдэнд ингэж хэлнэ. Би таныг хижээж танихгүй. Йосебусыг үйлдэгч танаар надаас зайлгэж хэлнэ одод үздэг. Эзний нэрээр номлож, читгэрүүдийг хөөж, гайхамшиг үзуулдаг хүмүүс бүгд нүглээ уучлалсан хүмүүс биш үү? Яагаад эзэн тэднийг хүлээн зөвшөөрлгүй харин ч бүр муу гүйлдэгчэд гэж ялалсан бэ? Нүгэлд амьдэрдэг хүмүүс эзний нэрээр яаж ч ажиллаж, зарлаглаа гэсэн эцтэй яллагдаад Тэнгэрийн хаанчлалд орж чадахгүй гэдгийг эзний эн үг наталдаг. Эцгийн хүслийг биелүүлдэг хүмүүсэл Тэнгэрийн хаанчлалд орч чадна. Өөрөөр хэлбэл уурхныг үнэхээр дуулууртаа дагах чаддаг хүмүүсэл хаанчлалд орч чадна. Энэ нөхөрлөл эзний хүctэ нийцэж байна. Харин тийм ээ. Бурхан талархая. Төгс хүчит Бурханы үгийн 2 хэсгийг уншия. Хэдийгээр Есүс хүмүүсийн дунд их ажил хийсэн ч Бүх хүн төрлөختний золин авралыг л гүйцэлдүүлж хүний нүглийн тахил болсын. Тэрээр хүнийг бүх завгарсан зан чанараас нь салгаагүй. Хүнийг сатанаи нөлөөнөөс бүрэн аварх нь Есүсээс нүглийн тахил болж хүний нүглийг үүрхийг шаардаад зогсохгүй. Баса хүнийг сатаналаг завгарсан зан чанараас нь бүрэн салгахын тулд улам их ажил хийхийг бурухнаас шаардсан. Ингээд хүний нүгэл уучлагдсны дараа Бурхан хүн төрөлхтнийг шинэ эрен үе рүү хөдлөхын тулд мах бодит эргэн эрдж гээсгээлд шүүлтэний ажлыг эхлүүлсэн. Энэ ажил нь хүнийг илүү өндөр хүрээнд аваачсан. Түуний ноёрхол дор захирагддаг бүх хүн илүү өндөр үннийг эдэлж илүү агуул юроолыг хүлээн авна. Тэд үнэхээр гэрэлд амьдарч үнэн зам Амиг олж явна. Аминь. Атабиян ши. Хүнийг зөлин аврахаасаа мөн сатанаи олон хор халь хэдийн түүний дотор суучихсан богод сатанаи олон мянган жилийн завхарлын дараа хүн Бурхныг эсэргүйддэг уг чанартай болсон. Тиймээс хүнийг зөлин аврахна. Хүнийг өндөр үнээр буцаан авсан. Солон авралас цаашгүй боловч хүний доторх хорт чандрийг таягдэн хаяагүй юм. Ийм бозор хүн бурханд үүлчлэх хөөс болохоос өмн өөрчлөгдөх ёстой. Шүулт гисгэлтийн энэ ажилаар дамжуулан өөрийнхөө доторх богөр завхарсан мөн чандрийн талаар хүм мэдэж авах богод. Бүгэн өөрчлөгдөж цэвэр болж чадна. Ийм маягаар л хүн Борхоны сенти өмнө бутсан очих үн центэ бол чадна. Өнөөдөр хийгдэж байгаа бүх ажил нь хүнийг цэвэрлэж өөрчлөхийн төлөө байдаг. Өвгийн шүлт гисхээлт. Мон цэвэршүүлтер дамжуулан хүн zavхарлаа хайж ариусгагдаж чадна. Ажлын энэ үе шатыг авралын ажил гэж үзэхээс илүүгэр Хариуцгалтын ажил гэж нэрлэх нь тохиромжтой. Үүнээсдээ да, энэ үе шат нь байлдан дагуултын шат. Мөн төөнчлөн авралын ажлын хоёрдах үе шат юм. Үгийн шүлт хэсгэлтээр дамжуулан бурхан хүнийг олж авдаг. Цэвэршүүлж, шууж, ил болгоход үгийг ашигласнаар хүний зүрх сэтгэлийн дотор хөдөлс, үзэл сэтэл хувийн хүсэл эрмэлзэл бүгд борн эйлчлэгддэг Хүнийг золийн аварч нүглийн уучилсан тухайд бол Бурхан хүнийг гэн буруу сандгөө Гэн буруугийнхан дагуулж хүнд ханддаггүй гэсэн үг юм Гэвч махан бий дамдэрдэг хүн нүглэс ангиж ираггүй бол үргэлжлүүлэн нүгэл үйлдэж завхурсан сатаанлаг зан чандраа эцс төгсөлгүййлчилжил чаддаг Энэ бол хүний ам дэрдэг нүгэл үулдэж нүглэ уучлуулдаг эц төгсгөлгүй орчлын амьдрал юм. Хүн төрлөختний ихэнх нь өдөрнө нүгэл үулдээд оройн нүглэ улайдаг. Ийм э, маягаар нүглийн тахил хүний хувьд үрд хүчнтэй байдаг ч гэлээ. Энэ нь хүнийг нүглэе саврч чадахгүй байлээ. Хүн завхарсан зан чанартай байсаар байгаа тул Амхурлын ажлын хаагс нь гүцэлцсэн. Хүн өөрийнхөө нүглийг мэдхэд хэцүү байдаг. Тэр өөрт нь гүнзгий үнсэлсэн ууг чанарыг тань харахгүй байдаг бөгөөд өөнд хүрэхин тулд үгийн шүүлтэд найдах ёстой. Тэгж байж л хүн энэ үеэс эхлэн аажмаар өөрчлөгдөж чадна. Аминь. Аминь. Амэнь. Ин төгсгч боرخны үг гайхамшигтай юм эн үг маш байты таваа. Бурхны тухаалын мөн байна. Аамен. Аамен. Өнөөдөр төгсвчд Бурхны үгийг уншаад би их зүйл олж явлаа. Аврагдаж Тэнгэрийн хаанчлалд орох явдал энгийн байдгийг олж харлаа. Яг үнэн. Эзэн Есүс эргэж ирнэ гэж амласан. Төгсвчд Бурхан гэрчэрч ажиллаа. Одоо бид сонголттай толхорлаа. Би төгсвчд Бурхны үгийг унших ястаа. Бурхоор хандлаар хий. өгсөвчд борхны үгийг сонсоод зүрх сэтгэл минь цэлмэллээ. Эзэн Есүс зөвхөн залин авралын ажил хийж хүмүүсийн нүглийг уучлсныг би одоо ойлголоо. Эзэн хүнийг нүглээс бүрэн авраагүй юм байна. Тийм шүү. Эзэн дэтгэгчд өдөр бүр нүгэл үлдэж нүглээ улаахад нүгэлд амьдарсаар байдагт гайхах зүйл алах. Тэгсэн хэрнээ бид Эзэн ирээд бидний тэнгэрийн хаанчлалд даваач гээд нийтсэрл тэгж болох үү? Яг үнэн. Нүглийг уучлууллаа гэдэг бид ариун гисөөг биш гэдгийг би эцэст нь ойлголоо. Үнэн н дэ бид үргэлж нүгэл өилдэж, бурхны эсрэг тэрслж бурхныг эсэргүүцэр байдаг. Шашны ертөнц зүүнд тарихаа хашлагдаг. Энэ нууцыг хинж тайлаагүй. Тийм ээ. Олон жилийн туршид би их бас нүгэл завсан. Чуулганы ахлагчийн ховьд би итгэгчтэй даруу төвчээр тэй бай атаархаж босод тай тэмцэлдэж бие тоож болохгүй хит сурагддаг байсан гэхдээ өөрөө тэгж чаддггүй бас эзний үгийг хэрэгжүүлж чаддгүй би өдрөн нүгэл үлдээд шүнн нүглийг улааж үүндэ сэтгэл готардаг өнөөдр төгсгөчд борхны үгийг сонссны дараа надад тат тодорхой боллоо тийм ээ эзэнд итгэж нүглийг ойжлуулах нь зүгээр л аваргадж байгаа юм даа харин бүрэн аварал биш аа <pronouns> бээд нүгэл тууг чанараа шийдвэрлэхгүй бол бурханд дуулууртай байж чадахгүй. Тэгээд нүгэл амьдрахаас өр харахгүй болно. Бид өөрийн ирэхг бурхны эсрэг тэрслж, бурхныг шүүж эсрэг үзэж. Бүр фарисаич чуу чиг христийг яллаж, эсрэг үзэж, бурхныг загалмай цовтлно. Тим хоёр нүртнүүд яавж тэнгэрийн хаанчлалд орох ирэхгүй. Яг үнэн. Хаанчлалд орохын тулд бид төгс хүчтэй бурхнаар шүгэж, ариус хэрэгтэй юм шиг байна. Тимээ. Төгс хүчтэй бурхны үгийг уншихад асуудал шийдвэрлэгддэг юм байна. Аврагдах, Тэнгэрийн хаанчлалд орох тухай төгс хүчтэй бурхан маш тодорхой хэлсэн. Бурхнаас өөр хэн эдгээр нуцыг илчилж чадах юм бэ? Тийм шүү. Төгс хүчтэй бурхны үг нь үнэн ба саа. Бурхны дуу хоолой мөн юм шиг байна. Шууд ах төгс хүчтэй бурхны хүлээн авсанд гайхах юм аа лг. Яг үнэ. Одоо бид бүрэн аврагдаж хаанчлалд орох найдвартай боллоо. Эзэн талархъя. Хоёулаа. Бурхны дуу хоолыг сонсож Эзэн Есүс ирж ирснийг харсан болохоор эзнийг угтан авлаа. Тэгмээ. Энэ сайхан мэдээг ахагш нартаа гав хаалцах хэвээр. Тэгм шүү.